уу? Аа? Одоо хөө яа. Дараагийн улс бол Татар. Одоо бүгдээрээ Татар улсын дуу бүжгээр аялцгаая. Татар улсын талаарх товчхон мэдээлэл хүргэхэд Татар улс нь Оросын холбооны нийт бүгд найрамдах улс бөгөөд нийслэл Казань нэг сонирхолж хэлэхэд газар нутгийн хувьд Монголынхтай зөвлөх юм бол Уус аймгийн хэмжээтэй ижил хэмжээтэй байдаг байна. Татарчууд нь үүдэлчин зан олон бөгөөд бүжгийн хувьд хөдөлгөөний маш өргөн цар хүрээтэй эмэгтэйчүүдийн гоо үзэсгэлэн илүү тодорхой харуулсан байдаг юм. Татар дуу бүжиг нь хоорондоо нэг холбоотой бөгөөд ихэвчлэн бие биенээ нэгвч ардын урлагаа баяжуулах юм аа. Одоо бүгдээрээ татар бүжиг үзэж сонирхцгаая. Ханг ингийн чуулгын бүжигчид. Энийг харуулж гэж нүдэн үзэж шүү дээ.
үзүүлсэн. Кавказ бүжгийн хуун болон бүрэлдэхийг дүрсэн үзүүлсэн. Ирчүүд нь бүрэлдэхийг сүр хүчийг гайхуулдаг бол эмэгтэйчүүд нь хунгийн гоо үзүүлэн уян талархай биеийн хөдөлгөөнөөр үзүүлдэг юм аа. Ингээд Кавказ бүжиг товсон сурч таасан болгоно.
Yere dönüyor.
болсон 17 дугаар зууны үеэс Оросын эзэнт гүрний мэдэлд орсон бөгөөд 1923 онд зөвлөлд Оросын дотор Брайт Монгол хэмээх нэртэй улс үүсгэн байгуулжээ. 1992 онд зөвлөлт холбоот улс Задран унахад Оросын холбооны бүгд найрамдах Брайт улс хэмээх нэршилтэй болсон байна. Одоо бид бүхний өмнө Брайт бүжиг Булат Батан дэшүүний нийслэл Нада Хатрия. Ангийн жуулгын бүжигчид. Өдөржингэн Монгол Улсын салимдрын ажилтны Гэртуя, Монгол Улсын салимдрын ажилтны Эйхман, Улсын бүжигчин Сарчмиг. Үзэгчдэндээ Брайт басхатаа маш их баярлалаа. Харин бидний дараагийн өртөө бол Сеул. Сеулд хатас 50 хэмээх хүндэнд амьдардаг өнөөдрийг хүртэл өв цалин авч яваа үндэстэн ардууд юм. Хойд төлөлийн бүжиг байгалаа амьд өргөний эзэн хэмээн үзэж түүнийг шүтэн бишрээс эхэлдэг. Тэгэхээр одоо бүгдээрээ хойд төлөлийн Якут бүжгийг үзэж
Дарган Туяа.
Монгол Улсын шуулгын хөгжимчд өдөрцөн багш Монгол Улсын соёлын дэлгүүрийн ажилтан Сэнди